мэдээг үзэгчтэй хүргэе. Өглөө болгон танд хүрдэг кофе цай ярилцлагын шууд нэвтрүүлгийн нэгэн шинэ өглөөний дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Ингээд энэ өглөө студидтэй урьж ирсэн зочдоо танилцуулъя. Passport Travel компани захирал Наран Туяа, мөн тус компани ажилтан Ариун Цэцэг, мөн тус компани ажилтан Хаш Эрдэн, мөн Ирланд улсын Сида коллежийн Азийн бүсийн захирал Жинжан бидний урилгаар энэ өглөө хүрэлцэн ирсэн байна. Та бүхэнд өглөөний мэнд хүргэе. За хэдүүлээ ярилцлага сайхан халуун кофе цайтайгаа хачирлаад эхлэе тийм ээ. За юуны өмнө Ирландын өнөөдөр бас үзэгчдээ Ирландын Сида коллежийн талаар мэдээлэл өгөө те. Энэ сургуультай хамтын ажиллагаа эхлүүлсэн. Тэгээ энэ тухай бидний яриа өрнөх болно. Тэгээд юуны өмнө яриагаа Ирландын Сида коллежтэй хэрхэн хамтран ажиллах бас хамтын ажиллагаагаа эхэлсэн талаар яриа эхлэе гэж бодож байна. За танд ч гэсэн энэ өглөөний мэндийг хүргэе. Тэгээд энэ нэвтрүүлэгтээ биднийг урьж оролцуулсан юуны өмнө талархлаа илэрхийлмээр байна. Манай компани нь болохоор Ирланд улсын Сида коллежтэй албан ёсны төлөөлөгчийн гэрээ байгуулад нэг жилийн өнөөдөр ингээд тохиож байгаа. Тэгээ энэ нэг жилийн арга хэмжээнд минь зориулаад алс хол Ирланд улсаас манай Азийн бүсийг хариуцсан захирал Жинжан бидний урилгаар хүрэлцэн ирсэн байна. Манайх ер нь Ирланд руу оюутан солилцоо ер нь хэрэг байдаг вэ? Ерөнхийдөө бол 2002 оны үед л Ирланд улстай ингэж хамтарч ажиллаж ирснээс үүш тэрнээс хойш 10 жил бараг тасарсан гэхэд болно. Тэгээд бид энэ юуг сэргээгээд тэгээд Сида коллежийн албан ёсны төлөөлөгчөөр ингээд ажиллаад нэг жил болж байна. Тэгээ яг өнөөдрийн хувьд гэх юм бол бидэнд бас их аз завшаантай их олон үйл явдал тохиож байгаа. Энэ жил болохоор Ирланд Монголын дипломат харилцаа тогтоосны 20 жилийн бас болж байгаа. Тэгээ энэ ойн арга хэмжээтэй холбогдуулаад саяхан манай улсад Ирландын парламентын доод танхимын гишүүд Монгол улсын урилгаар хүрэлцэн ирээд тэгээд Монгол улстай Ирландын засгийн газар хооронд боловсролын чиглэлээр болон хөдөө аж ахуй тэгээд IT-ийн чиглэлээр ажиллах ийм хамтын гэрээнд гарын үсэг зурсан ийм онцгой үйл явдал тохиож байгаа. За өнөөдөр бас Сида коллежийн Азийн бүсийн захирал ирснэх сургуулаа танилцуулах бах те. Ирландын улсад Сида коллеж маань бас ямар нэр хүндтэй те хаана нэрэмплэгддэг бас Ирланд улсад сурах давуу талын талаар бусад орнуудтай харьцуулахад ямар байдаг талаар сонирхмаар байна. She want to know about the general facts that we were discussing earlier about the school and the living in the country, and as well as the rankings of the school. Oh, great, right. Hi, very glad to have this chance to visit Mongolian. It's really like here, and because this country is my first time to visit Mongolian this time, so I would like to have this chance to express maybe or introduce some information about Ireland. Yeah, Ireland is an island country which is in the Western European. Yeah. Okay, юуны өмнө энэ боломжийг олгосонд баярлалаа. Тэгээд сургуулийн хадлаар өндөр танилцуулах боломж олгосон, ингээ боломж олдсон тэрэнд бас баярлалаа гэж байна. Тэгээд so what were you saying as well? Yeah, Ireland is an island country which is located in the west of European, right beside UK. Yeah. Тэгээ Ирланд улс маань болохоор яг Английн хажууд байдаг Европын нэгэн арал улс. Yeah, and it's very beautiful, very traditional. They have a lot of beautiful landscape, and the people there are very friendly, very welcomed. All the international people, Уламжлал соёлын хувьд маш илбэг дэлбэг газар нутаг нөхцөл хэмтэй хүмүүс нийлдэг татна. Yeah, and the climate, the weather is really comfortable. Like maybe in the winter time, minimum temperature will be like maybe 6 or 7 degrees. Yeah, and the summertime will be 20, 25. Yeah, it's really comfortable. Yeah, not too cold, not too hot. Yeah. Цагаарын хувьд ер нь л их таатай. Тэгээ өвлийн хувьд нэг 6 орчим градус, нэг 100 гэх нэг 20 градус хүрдэг. Тэгээд yeah, and this country, if you see from the sky, this country looks like it's green color. Yeah, because the symbol color of the country is green because there is 98% of the landscape being covered by the plants. So they have lots of very beautiful natural view. Yeah.
Ингээд тэнгэр дээрээс харах юм бол ер нь газар нутг нь ингээд 98% ногоо харагддаг. Тэг ерөнхийдөө их ургамал ногоотой ногоо болсон. Yeah, and yeah, this country have a lot. Is a very historical country, which is have their own culture, their own lifestyle, and yeah, people are very friendly. Yeah, and very easygoing. Yeah, they drink, they like alcohol. Then the bar culture is really popular in the world. There is over 2,000 bar in Dublin. Yeah. Ерөнхийдөө бол түүхийн хувьд бол тэр хэлсэн олон түүхтэй, гоё соёлтой. Тэгээд мэдээж нөгөө одоо архитектар сэдвээ тэр талаараа бол ер нь дэлхийд их зартай. Тэгээ 2000 гаруй төрлийн барсаа тиймэрхүү газрууд байдаг. Yeah. Okay. So for our Asian student, it's very good environment to practice English because most of our Asian students they're very shy, they're hesitant to talk in English, but local people they don't mind if you can speak English frequently. They can understand you, they want to talk to you. Yeah. Ер нь яг сургуулийн орчин яг ингээ хүмүүсний хийлдэг дотны гэдэг учраас одоо ялангуяа манай Азийн хүмүүс их тийм ичимхий даруй төл байдаг. Яг тэр нэг орчин тийм англиар хэлдэг хүмүүсийг амар найрсаар хүлээж аваад ер нь яг сурахад их боломжийн нөхцөл байдлыг бүрдүүлдэг. Боловсролын талаар бас сонирхмаар байна. Одоо бусад орнуудын хувьтай харьцуулахад яг Ирландын боловсролын онцлог тал нь бас юу байдаг юм бэ? So she want to learn more about the aspects in terms of the education, like what's the advantage over, when we were talking about the rankings, like how the universities function. Yeah, right. Irish education system is really in a high standard. It's pretty similar like UK. Yeah, and student can have very comprehensive education there. It's not only learn some knowledge, but also they can have more opportunity to do some practicing. Yeah. Ирландийн боловсролын түвшин бол дэлхийд толгой зэгдэг. Тэгээ ер нь англитай их оролцоо системтэй. Тэгээд ерөнхийдөө comprehensive гэдэг нь болохоор ер нь их багц одоо олон төрлийн юм зөвхөн ингээд хэлээ сурахынхаа хажуугаар олон төрлийн өөр юм хийж болдог. Тэрнийхэн талаар бодоход дэлгэрэнгүй ярих ба. Тийм, хөрвөх боломжтой. Yeah. Okay. And our school we can provide very professional English course to our international students. And yeah, the course will be the English teaching will be separate to parts like grammar and practicing. So we are not only focused on like grammar, reading, writing, but also we do care students can get more practicing their listening and speaking capability. Yeah. Ерөнхийдөө бол зөвхөн англи хэлний дүрм бичих нэг тийм энгийн юм заахаасаа гадна сурагчдын мэрэгжлийн талдаа бас ярих бичих сонсох гэдэг бас нэг хөтөлбөрт нь би харж ирсэн тэр нэг мэрэгжлийн ярилцлага бэлтгэх гэх тийм олон төрлийн програмтай юм лээ. Yeah. And also like students not only learn English on the class, but also like we provide different social activity. Like after our class, every single day we have 2-3 different social activities students can participate for free, because when they join those different activity, making friends, talk to them, it is kind of practicing, and it's more the effective of the language study is more. It's better. It's much better than only doing some practicing, on a class. Yeah. Ер нь бол зөвхөн нөгөө ангитай англи хэл татах хийх биш. Тэгээ ангиасаа гадна эдгээр өөрсдөө нөгөө тийм календараар ингээд сараар болго ингээд өдөр болгон өөр төрлийн хичээлүүд, тийм давтлага одоо юу гэдгийг нөгөө нийгмийн идэвхтэй үйл ажиллагаанууд зохион байгуулалт, тийм практикал руугаа тиймэрхүү арга хэмжээг олныг зохиодог. Yeah. So from every week, from Monday to Friday, we have the free class inside school, and in the weekend we work with some traveling agent. We bring our students go traveling, have a one-day tour in Ireland. Yeah, and every couple of months we bring students like into travel to different EU country like Morocco or Portugal or Poland, yeah, etc. Yeah. Тэгээд бол нийтгээс 5 дахь оронд яг бас тэр нийгмийн янз бүрийн үйл ажиллагаас гадна үнгүй бас өөр олон төрлийн хичээлүүд байдаг.
Тэгээд хагасаа бүтэн санд болохоор нөгөө travel аяллаа тийм тустай агенттэй. Тэр хүмүүс маань болохоор ингээд Европын бусад орнууд Марокко, Туризилс, Итали, Франц гэх мэтчлэн орнуудаар аялуулдаг. Тэгээд зардал нь маш хямд байт юм байлээ. Би бүр 5 еврогоор нисдэг гэхэлэр нэг гайхчихсан. Тийм байлээ. It's very easy to travel in European. It's with cheap airline, low cost airline, and the flight journey is very short. Yeah, so it's very easy for them to travel. Yeah. Аялах нөхцөл байдал нь маш таатай. Тэгээд Европын холбоонд байгаа учраас тийм ойрхон. Өнөөдөр бас залуус маань олон улсад бас гарч олон орны залуучуудаа мөр зэрэгчээ сурахыг их илүүд үздэг болсон байна. Тэгээд гадагшаа хаана бас боломжтой газруудыг, орнуудыг бас эрэлхийлдэг болсон байна тий. Тэгэхээр тухайн одоо гадаадад сурахын тулд тухайн оюутанд шаардлага гэж үүдэг тий. За хэлний оноотой шууд бакалавр, магистр, докторт орчвол хэлний оноо шаардлагатай байдаг. За хэлний оноо бол IELTS гэдэг юм уу тий, TOEFL гэдэг юм уу гэж шаардлагууд байдаг. За яг teaa энэ коллежийн хувьд одоо шаардлагуудыг одоо залууст маань хүрэлцэн ирж байгаа залууст маань ямар голчлон шаардлагуудыг тавих вэ? За хэлний орнод сурах одоо хэлний бэлтгэл сурах гэж байгаа бол ямар шаардлага тавих вэ? За мэрэгжил дэвшлүүлэх гэж байгаа буюу мэрэгжил эзэмших гэж байгаа залууст маань бас ямар шаардлагууд тавьтай юм бол? За тэгэл. За харин цэцэг хичээг ярилцсан дээрээ. Ер нь болохоор 18 наснаас дээш насны бүх хүмүүст одоо энэ teaa коллеж английн сургалтанд сурах бол нээлттэй байгаа. За тэгээд яг айхтар тавьсан шаардлага бол байхгүй. Ер нь хэл сурах сонирхолтой тийм хүмүүс ирж хандаж болно. За ихэвчлэн манайд хандаж байгаа хүүхдүүд бол ихтэй сургуулаа төгссөн хүүхдүүд, тодорхой мэрэгжил эзэмшсэн хамгийн гол нь хэл сурснараа өөрсдийнх нь хувьд одоо хувь хүнийхээ хувьд ч юм уу эсвэл байгууллагын хувьд ч юм уу одоо өсөн дэвжих ямар боломж байгаа тэр боломжоо одоо дээшлүүлэх энэ тултал одоо энд ирж сурж байгаа. За Ирландийн элчин сайдын яам манад байдаггүй. Тийм болохоор бид нар бол оюутнуудын визний материалыг бол Бээжинд байгаа элчин рүү явуулдаг. За тэгээд хамгийн гол юм одоо визний асуудал хамгийн гол юм юу байдаг вэ гэхээр санхүүгийн боломжийг харуулах. Санхүүгийн боломжийг одоо жишээлбэл Монголд бол зөндөө олон хэлний сургалтууд байгаа шүү дээ. Тэгэхээр яагаад заавал Ирланд улсыг одоо сонгож суралцж байгаа. Тэгэхээр тодорхой хэмжээний санхүүгийн боломжтой гэдгийг харуулах шаардлагатай. Хоёрт нь болохоор ямар нэгэн одоо визний материал одоо юм явуулахдаа бол худал хуурмаг юм ерөөс бичиг баримт явуулж болохгүй. Яагаад тэгэхээр энэ бусад одоо сурах эсвэл одоо өөрт нь ч юм уу те ямар нэгэн үр дагавартай байдаг. Тийм болохоор одоо залуучууд энэ тал дээр бол манайд хэрэг хандах бол одоо худал хуурмаг бичиг баримт юм бүрдүүлэх дээр анхааралтай байх хэрэгтэй гэж бодож байгаа. Саяхан тэгээд сонирхолж хэлэхэд манайд Бээжинд байгаа Ирландийн элчин сайд визний ажилтнтай хурж ирсэн. За тэгээд зөвхөн оюутны визний талаар одоо энд тавихад ямар одоо оюутнууд юун дээр анхаарах хэрэгтэй гэдэг талаар ярилцлага, танилцуулга юм хийсэн. Энэ үеэр болохоор тэр Ирландийн элчин сайд юу гэж хэлсэн гэхээр Хятадаас одоо Ирландад 4,000 оюутан жилд ойролцоогоор сурдаг. Яг ийм хэмжээний оюутан залуучуудыг Монголоос сураасай гэж одоо хүсэж байна. Энэ талаар дэмжиж ажиллана гэж ярьсан. Энд маань бас явж байгаа залуус маань их том хариуцлагыг үүргийг хүлээдэг юм шиг санагддаг л та миний хувьд. Ягаад гэхээр худлаа материал бүрдүүлээ явцдаг. Дараа нь тэр нь илэрх юм бол дараагийн явах гэж байгаа хүмүүстэй хориг тавиад идэг тий. Одоо нөгөө визний ангиллигаа хүмүүс маань явсаар хагаад худал мэдээлэл яваад байгаа юм бол визний англи нь буураа явцдаг. Тэрэн дээр бас залуучуудтай бас зөв мэдээллийг дараа явах гэж байгаа залуусны хүмүүс маань боломжийг нь бити хагаасаа гэж би бас бодтой хувь өнөө зүгээс тий. Ягаад тэгэхээр өнөөдөр бас том үе таалга бидний өмнө нэгдэж байна л да залуус бидний өмнө тий. Ирланд улсад сурах боломж юм байна. Тэгээд 4,000 оюутан бүр суралцуулах боломж ингээд өөртөө хэлсэн байна те. Тэгээд энэ боломжийг бас залуус маань бити хаагаасаа гэдгийг мэрэгжлийн хүмүүсийн зүгээр бас нэг зөвлөө. За. Ер нь бол ингээд оюутнууд одоо материалаа бүрдүүлэхдээ аль болохоор одоо өмнө шударгаар бүрдүүлэх хэрэгтэй те. Тэр нь одоо яг өөрт нь болон одоо бусад одоо дараачаа явах гэж байгаа одоо оюутнуудаа энэ нь бол маш том одоо дэмжлэг болж байдаг. Хэрвээ одоо энэ teaa коллежид сурах одоо явахын тулд өөрийнхөө ерөөсөө тэр санхүүгийн баталгааг л үнэн зөв л гаргах хэрэгтэй. Бусдаар бол ингэж
одоо маш өндөр ингээ хяналтан доор одоо визний бүрдүүлэлт явагддаг учраас одоо худал хуурмаг юм нь одоо ингээд гарч ирэх юм бол татгалзах магадлал нь айгүй өндөр болдог. Тэгээд тэр нь зүгээр нэг татгалзах биш одоо бүр 5 жилээр ч одоо бусад Ирланд болон бусад одоо Европын орнууд одоо виз мэдүүлэх одоо эрх нь хаагдах ч юм уу тийм муу ур дагавартай учраас одоо маш энэ дээр анхаарал болгоомжтой. Тэгээд энэ одоо боломжийг бас алдахгүйгээр аль болохоор олон оюутан яваасаа гэж бид нар бол хүсэж байгаа. Яг гэвэл Ирланд улс өөрөө бас яг манай улс шиг маш цөөхөн хүн амтай. Тэгээд одоо их амьдрахад одоо хамгийн тохиромжтой таатай орчнуудын одоо дэлхийд ер нь ихний тавтал одоо нэлээд олон зүйлээр ингэж ирэмблэгдэж байдаг тийм улсаа. Тэгээд одоо Сида коллеж нь болохоор одоо яг англи хэлнийг хүүхдүүд одоо төгс эзэмшүүлэхэд одоо нэлээд улстай дээгүүр ордог ийм сургууль. Тэгээ Ирландын одоо боловсролын систем нь болохоор маш одоо өндөр ийм шалгуурын дор явагддаг. Одоо удирдал тутамд сургуулиудад аттестацтал хийгддэг. Тэгээд энэ аттестацтлын одоо эхний 30-д жагсаж байгаа одоо сургуулиуд нь цаашаа одоо ингээд одоо сургалтаа үргэлжлүүлэх боломжтой. Тэр одоо аттестацтал тэнцэхгүй бол ингээд хаагддаг. Одоо манай улсад бол ингээд одоо бараг 170 80 ихтэй сургууль шүү дээ тий. Одоо тэрнээс одоо үр бүтээлтэй болсон хүчин гарч байгаа нь хэд вүлээ тий. Бүгдээрээ л одоо нэг ихтэй мэрэгчлээ одоо тийм боловсон хүчин бэлтгэгдээд л байдаг. Тэрнээс чанарын шалгуур гэж юусоо байхгүй байгаа байхгүй юу? Ирланд улсын хувьд бол одоо боловсролынхоо системд одоо чанарын шалгуурыг маш одоо дээгүүр тавьдаг. Тэр одоо хэмжээгээрээ одоо тэр улсад сурсан хүүхдүүд маань одоо маш өндөр боловсролтой, чанартай одоо хий дэмий зүйлд мөнгөө өрөхгүй өөрсдийнхөө одоо цаашдын амьдралын одоо том одоо ололт амжилтуудын одоо эхлэлийг одоо тавьж байгаа гэж бид нар одоо итгэдэг. Одоо манай явсан оюутнуудаас одоо ингээд левлээ ахиулаад дараагийнхаа одоо сургуульд одоо ихтэй сургуульд элсэх одоо ийм боломжтой алхамаар ойртож байгаа маш олон ийм амжилттай явж байгаа залуучууд одоо байгаа. Тэгэхээр одоо Ирландд ингээд одоо энэ хоёр засгийн газар хооронд гэрээ байгуулчлаа шүү дээ тий. Тэгэхээр одоо янз бүрийн тэтгэлэгт одоо сургуульд одоо хүүхдүүд маань хамрагдах боломжтой болж байгаа байхгүй юу? Тэгэхээр Ирландын ихтэй сургуулиуд нь болохоор одоо хэлний нөгөө нэг төв байдаггүй ихтэй сургуулиуд нь. Тэгэхээр заавал одоо өөр нэг англи хэлний төвд одоо хэлнийхээ мэдлэгийг дээшлүүлж ийж одоо нөгөө айлц тойрлынхаа одоо оноогоо авж ийж одоо тэр Ирландын ихтэй сургуулиудад одоо суралцах боломж нь нээгддэг. Тэгээ одоо энэ боломжийг залуучуудаа олгох бас нэгэн одоо манай Сида коллеж бол маш том гүүрэн болж өгч байгаа юм сайхан сургууль байгаа. Залуус маань бас тухайн орныг сонгохдоо нэг том шалгуур тавьдаг. Тэр маань юу гэхээр очиод нөгөө эцэг эхээсээ одоо амьдрах зардал авахгүй өөртөө очиод сургахын хажуугаар одоо ажил хийгээд амьдралаа одоо аваа явуучих тэр боломжийг бас хардаг л да тий. Тэгэхээр Ирланд улсын хувьд ямар байдгийг бас Азийн бүсийн хариуцсан захирлаас асуумаар байна. Тий Ирландд яг сураад ажил хийх боломж нөхцөл нь ер нь хэр байд юм бол? So you want to know the general facts about being able to work, like the part-time works, or is there what's the opportunities, what's the doors? Okay. Give us some information. Okay, thank you. So Ireland, they have a very good this policy for students in like non-European international students, and they permit the student can get permission to work part-time every week, like maximum 20 hours per week. 20 hours per week, and the minimum salary will be €9.15 for 1 hour. So we have many students, they can work studying and work at the same time, and they can get some pocket money, maybe traveling around European is very easy. So this kind of it's very good for students. Ерөнхийдөө бол Ирландын засгийн газар нь сурагчтай тийм ажиллахад таатай нөхцөл байдлыг бүрдүүлж өгдөг. Тэр нь маань юу болж байгаа гэхээр оюутнууд маань 7 хоногт 20 цаг ажиллах тийм эрхтэй байдаг. Тэгээд дээрнээсээ гадна тэр мөнгөөр дунджаар цагт 9.5 еврогийн цалинтай байдаг. Тэр маань болохоор сард нэг 800 орчим евро гэсэн үг. Тэгээд тэр мөнгөөр сурагчид нь өөрсдөө нэг халаасны мөнгө гэж ярьдаг. Тэр мөнгөө олох чинь тэгээд аяллахын зардал тэр дэрүүгийн хэмд учраас тэгээд хажуугаар нь одоо зардлага нөхөд аялал чинь амжиргааны эзэл нөлөөлөл чинь ер нь бол
их боломжтой. Yeah, yeah, and like after language class, maybe some of our students they want to do the higher education, like doing bachelor or master degree. For students like doing bachelor degree, they can get after graduate, they can get 1 year work visa, and if they do masters, they can get 2 years. So it's a very good chance and a very good opportunity for students have start their career in Ireland. Yeah. Ер нь тэгээ Ирландд нэг манайгаар карьер хөлт гэж ярьдаг штэ. Тэр талаараа бол яг одоо хэлний бэлтгэлд яваа. Тэгээ Ирландд сурахаар л бакалавра сурах юм бол засгийн газраас 1 жилийн виз өгдөг. Одоо Америкт бас нэг 6 сар орчим байдаг. Тэгээ магистртаа байвал 2 жил орчим тийм үнгүү виз өгдөг. Тэгээ тэр хоорондоо сурагчдын университет ажиллаа болоод нөгөө спонсорлуулад ажил хийж болно. Ер нь карьер талдаа бол их боломжтой. Okay. Yeah. But Brexit. Yeah, Brexit. Yeah, so yeah, as actually Ireland, I just read the news a few days ago, and Ireland will be very popular country for the investment because after Brexit, Ireland will be the only English-speaking country in European. So they have more. There's more company to transfer their investment or business, maybe focus on Ireland now. Yeah, so the student can get more opportunity to get a job there. Yeah, especially for maybe business or IT faculty. Yeah. Бас нэг өөр карьер талдаа нэг сүүлийн үед гарсан нэг тренд гэж ярьдаг. Тэр үед мэдээ нь болохоор нөгөө англи нөгөө Европын холбооны сахин гарсан шүү дээ. Тэрийг маань одоо тавчаар Brexit гэж нэг хашигнал маягаар хэлж байгаа. Тэрэн дээр маань болохоор тэрнээс л аюу болж байгаа гэхээр Ирландд одоо Ирланд улс нь Европын холбоонд болж байгаа ганцхан англиар ярьдаг нөгөө өдөрлөг хэл нь англи хэлтэй улс учраас яг ингээ хөрөнгө оруулалтын төвлөрөл цэг болж эхэлж байгаа. Тэгэхээр зэрэг одоо Google, Microsoft, өөр юу гэдэг Apple ч гэх юм том компаниуд ерөнхийдөө ингээд ажилчдынхаа орон тоог Ирландд нэмэгдүүлээд тэгээ хөрөнгө оруулалтын төвлөрөл их үүсгээд тэгээд тэр одоо бизнес IT-ийн салбар ялангуяа давмгайлж тэр одоо ажлын байр юу гэдгээр нь боломжууд нэгдэж өгч байгаа гэсэн үг. За үүнтэй холбоотой бас сургалт зөвлөгөөний өдөрлөг болно гэж хэлсэн. За тэр талаар бас мэдээлэл өгье те. За наранд өгч байгаа юм даа. Одоо ингээд манай Азийн бүсээ хариуцсан захирал ирсэнтэй холбогдуулаад бид нар одоо Сөүлийн гудамжинд дах одоо драмын одоо Монгол хаягаар бол драмын театрын хажууд Grand Town Irish Pub одоо ийм өдрөлөг зохион байгуулах гэж байгаа өнөөдөр 10-аас 17 цагийн хооронд өдрөлөг маань нээлттэй болно. Одоо бид тэнд сургуулийнхаа талаар одоо сонирхсан оюутан залуучууд, эцэг эхчүүдэд дэлгэрэнгүй одоо мэдээлэл өгөхөөр ингээд төлөвлөсөн ажиллаж байгаа. Тэгээ энэ дээр ирээд одоо яг сурах сонирхолтой хүүхдүүд маань одоо ирж одоо энэ өдрөлөгт ирж манай одоо өдрөлөгт оролцоод сургуулийн талаар мэдээлэл аваад бүртгүүлсэн оюутнуудаа бас манай жинг маань бас одоо сургуулийн зүгээс одоо том боломж олгож бас сургуулийн төлбөрөөс одоо хөнгөлт үзүүлэх юм бас ацтай тийм үйл ажиллагаа явагдаж байгаа. Тэрхүү хөнгөлт маань зөвхөн өнөөдөр л хүчинтэй юу те? Үгүй одоо өнөөдөр ирээд одоо манад бүртгүүлээд тэгээд одоо сургууль одоо ирээд бүртгүүлээд одоо хүүхдүүд маань одоо нэг тийм 45 минутын одоо онлайнаар юм одоо англи хэлнийхээ төвшинг тогтоосон тест бөглөдөг байгаа. Энэ тестээ бөглөөд тэгээд манай оюутан болох одоо хүсэлтэд одоо ирүүлээд бүртгүүлсэн тийм оюутнуудаа 5 сарын 31-ний хүртэл энэ урамшуул маань одоо үргэлжлэн явагдах болно. За нэг зүйлийг бас тодруулж асуугаад зарим бас хэлтэй оюутнууд маань тухайн одоо шууд сургуулийн сайт руу ороод apply хийх тохиолдол байна тий. За өнөөдөр яг Монгол дахь төлөөлөгчийн салбараар ингээд apply дэх хоёрын хооронд юу н ялгаа бий юу? Ер нь бол энэ бол маш том ялгаа байна. Яг тэгвэл одоо Монголд одоо аль биесний төлөөлөгч байна гэдэг маань одоо энэ сургуулаа маш их судалж тий. Одоо энэ сургууль маань хэр ирээдүйтэй манай оюутнууд цаашаа өсөнд дэвжгэд ямар одоо ач холбогдол нөлөөтэй ингэж судалсны үндсэн дээр одоо бид нар энэ Цэда коллежийг сонгосон байгаа. Өшөө олон англи хэлний төвөд байгаа л да. Тэр нь болохоор одоо сургалт мууч гэдэг юм уу зөвхөн одоо оюутнуудын одоо их өндөр төлбөр авчхаад одоо сургалтын үр дүн айгүй муутай. Одоо гол зорилго бол ер нь л одоо хэлнийхаа түвшинг дээшлүүлж одоо цаашдаа өсөж дэвжих ийм л зорилготой явж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо энэ боломжууд нь бол одоо хаагдана гэсэн үг. Тэгээд одоо өшөө бас одоо очоод
одоо яг ямар орчинд орохоо мэдгүйгээр тий одоо тийм онлайнаар ингээд худлаа үнэ мэддэхгүй одоо сургуулиуд бүртгүүлээ явах юм бол одоо тэр нэг аттестачлалд ороогүй сургууль бүртгүүлээ явах юм бол очиход одоо тэр сургууль нь хаагдсан байвал яах вэ тий өчнөө мөнгө төгрөгөөр зардлаа явдаг баталгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол одоо яг тийм аль бие усны төлөөлөгчтэй иймэрхүү газруудад хандаж оюутнууд маань бас ийм эрсдлээсээ бас өөрсдийгөө болон одоо эцэг эхийнхаа мөнгө санхүүгийн асуудал энэ дэр яригдсан шүү дээ. Энэ бүгдээс одоо урьдчилан сэргийлж айл болохоор аль бие усны төлөөлөгчийн одоо нэг буух эзэнтэй буцах хаягтай гэж ярьдаг шүү дээ тий. Одоо яг тийм одоо төлөөлөгчийн газрууд хандвал ер нь өөрсдөд нь одоо маш том давуу тал болно. Бид нар тэгээ бас нөгөө манай оюутнууд ч аягүй хөөрхөн ингээ хоорондоо бас нэг групп ингээ үүсгэчихсэн. Тэгэл одоо шинэ очиж байгаа оюутнуудаа одоо дэмжиж туслах бас нэг зөвлөгөө өгөх тий одоо яг юун дээрээ яаж анхаарах энэ улсад очиод одоо яаж одоо бие авч явах хэрэгтэй энэ талаар ингээд нэг нэгэндээ зөвлөгөө өгөөд хөөрхөн найз нөхд болоод ингээ явдгаараа маш одоо их давуу талтай. Тэгээд энэ SETA коллеж маань болохоор ер нь бол дэлхийн одоо 70 гаруй орнд төлөөлөгчийн одоо ийм агентуудтай салбар компаниудтай тэгээд одоо 750 орчим оюутан сурдаг ийм одоо том сургууль аа. Тэгээд одоо нэг одоо манай сургуулийн анги дүүгэлт нь болохоор ер нь бол яг 15 одоо яг максимум 15 гэж байгаа боловч ихэнхдээ бол 11 оюутанд одоо нэг ангид сурдаг. Тэгээд 2 багштай 11 хүүхдийн дунд 2 багш байна гэдэг бол маш том давуу тал гэж бид нар одоо энэ дээр маш их ач холбогдол өгч энэ сургуулийг сонгосон байна. Очоод оюутнууд маань занхснаас буулаа гэхэд оюутны байранд амьдрах уу тий оюутны байранд одоо эндээ явахдаа нөгөө багц төлбөр байдаг шүү дээ тий за сургуулийн төлбөр очоод амьдрах одоо оюутны байрч гэдэг юм уу тий оюутны байрны талаар бас мэдээлэл өгөө. Энэ бол эцэг эхчүүдээ бас нэлээд анхаарал тавьж яадаг сэдв шүү дээ. Эндээс явахдаа эхлээ сургуулийн төлбөрөнд ямар зүйлүүд багтсан байгаа гэхээр 25-7 хоногийн хичээлийн одоо төлбөр. За дээрэс нь 2-7 хоногийн host family буюу Ирланд айлд буух төлбөр. За тэгээд эрүүл мэндийн даатгал бүтэн жилийн эрүүл мэндийн 2 төрлийн даатгал байгаа. Энэ бүх зүйлүүд нэрлээд сургуулийн төлбөрөөр төлөө явдаг. Тэгэхээр очоод бол ямар ч гэсэн 2-7 хоног бол Ирланд айлд байна. Энэ нь болохоор юу гараад давуу талтай юм гэхээр одоо Irish айлд байж тэр одоо ёс заншил тий бүх юмтай танилцах боломж олдог. За 2-7 хоногийн дараа сургууль оюутнууд яах вэ гэхээр эсвэл оюутны байр юм уу эсвэл одоо айл болдог ч юм уу тий манай оюутнууд бол ихэвчлэн 1-2-ороо нийлээд айлын байр түрээслээд ч юм уу тий тэгээд хост фэмилид дээр амьдарч байгаа тийм байгаа. Очоод мэдээж тосч аваад зөвлөгөө өгөх бас хүмүүс ажиллаж байгаа тий. Сургууль дээр очоод зөвлөгөө сургуультайгаа танилцуулна. За ямар цагуудад одоо нөгөө хичээлийнхаа хуваарийг авна. За тэгээ байранда очино. За тэгэл хичээлдээ ер нь бол 7 хоногт 15 цагийн хичээл ордог. Тэгээ 20 цагийн ажил хийх боломжтой. 2 удаа сунгах боломжтой. Нэг удаад одоо эхний удаа бол 8 сарын сургуулийн төлбөр төлж явж байгаа шүү дээ. Очоод 2 удаа сунгагдах боломжтой. Үндсэндээ нэг 2 жил 4 сар байх. Тэгэхээр 25-7 хоногийн хичээлд бол 4 левелийг үзээд дуусах боломжтой. 2 сарын амралттай. Энэ 2 сарын амралтаар одоо оюутнууд ажил хийж дараагийнхаа сургуулийн төлбөрийг олох боломжтой байдаг. Хэлний бэлтгэлийнхэн бас нөгөө зохион байгуулалтын талаар асуумаар байна. Одоо өөрөөр хэлэх юм бол TOEFL, IELTS-д бэлтгэсэн анги гэж байдаг, академик анги гэл дотроо бас олон шатлалтай байгаа. Хичнээн бас шатлалыг одоо дамжиж оноогоо авах боломжтой байна тийм. Энэ талаар. So if you want to know about the structure of the programs, like what are the different levels and what to do in order to achieve the better, like good IELTS score or TOEFL score, like how does the student get there from zero? Yeah, right. Okay, so our program is we have 7 different levels. We start from beginner. Yeah, even some student has no any English foundation, doesn't matter. Yeah, we start from 0, and then the maximum we have the upper advanced.
Yeah, so every 6 weeks we have a program test. So when students like they get a certain level, once they pass the program test, they will get the level. They will get level up. Yeah. Okay. So тэгэхээр энэ програм маань 1-7 гэсэн 7 түвшинтэй. Тэр нь оюутан маань сурагч маань англи хэл огт мэдгүйсэн ч гэсэн хамаагүй ерөөсөө 0-аас эхэлдэг. Тэгээд 6-7 хоног болго ингээд төвшин ахих шалгалт хийж явдаг. Тэгээд тэрхүү шалгалтаа давж дараагийн төвшөнд ороод ингээд дахиж явдаг. Тэгээд хамгийн дээдлийн төвшин upper advanced буюу одоо дээд гүнзгий гэх юм уу тийм төвшин. Yeah, so we have a very clear standard for students get level up. Yeah, also like if our Asian students, especially most of our Asian students when they study English, they're too focused on grammar, but but not grammar, not speaking and listening. So if they have some requirement or if they need some help, they can come to our teachers and our administration officer. They all can support them to get more practice. Yeah. Ерөнхийдөө манай Азийн бүсийн сурагчид болохоор яг нөгөө дүрм яг бичгийн тал дээр их гүнзгий төвлөрдөг. Тэгээд яг нөгөө ярих тэгээд сонсохтой яг тэр талынхаа чадварыг яг дутмаг харагддаг. Тэгээд тэрхүү чадваруудыг ингээд сурагчид маань ингээд ажлыг сайжруулах гэвэл ингээд administration office би нөгөө зохион байгуулагч, зохицуулагч тэр багш нар сурагч нар маань туслах боломжтой байдаг. Чөлөөтэй. За нэвтрүүлгийн маань бас хугацаа өндөрлөх тунд өгсөн байна. Тэгээд нэвтрүүлгийнхаа сүүлийн хормыг зочдтой үлдээж байна. За сургуулийнхын талаар бас залуучуудаа энэ сургуулийг сонгоосоо за хүн болгоноор ярьж. За миний бас асуугаагүй асуулт үлдсэн байвал. Манай сургуулийг сонгон суралцаараа тэгээд одоо бусад орнтой харьцуулахад бол одоо явах виз гарах нь бол яг нэг 100-аас 50% гэж үздэг. Гэхдээ элчин сайдны ярихдаа бол одоо энийг нэмэгдүүлнэ гэсэн. Тэгэхээр биднэрт бол манай залуучуудад маш том боломж байгаа. Тэгэхээр энэ боломжийг битээ алдаасаа гэж хүсэж байна. Тийм. За нартай гэж байна. Тэгээд одоо Ирланд улс бол одоо ингээд бусад одоо туршлагаас ингээд харахад бусад одоо Австрали, Канада, Америк ч гэдэг юм уу те бусад улсад сурахаас одоо ялгаа давуу тал нь юу юм бэ гэхээр одоо амжиргааны өртгөн нь одоо бага. Тэгэхээр одоо хүүхдүүд тэнд одоо сурангаа ажиллаад бас дараагийнхаа сургалтын төлбөрийг одоо эцэг эхээ зовоолгүйгээр өөрсдөө ингээд олох тийм боломжтой. Ягаад гэвэл нөгөө одоо ажлын одоо хөлс нь одоо харьцангуй өндөр байдаг учраас хүүхдүүдэд одоо энэ бол маш том боломж болдог. Эхлээл одоо нэг хөлөө олоод явчих юм бол тэгэл цаашдаа өөрсдөө ажиллаа хийгээл тэгэл дараагийнхаа сургалтын төлбөрийг өөрсдөө олоод тэндээ ингээд ажиллаж амьдрах одоо энэ боломж нь одоо нээлттэй байгаа. Тэгээд өнөөдөр ингээд бид бүгдийг урьж одоо энэ сайхан нэвтрүүлэгт оруулсан танай телевизийн хамт олонд юуны өмнө одоо баярлалаа. Тэгээд өнөөдрийн манай зохион байгуулагдах Irish Pub-ийн 2 давхрын Чингис хаан танхимд болох одоо энэ нээлттэй өдөрлөгт одоо өргөнөөр оролцсон оо гэж хүсэж байна. Тийм бидний өнөөдрийн бас хүндэж яриаггүй сэдв бүх талаар тодруулах боломжтой тийм. За чиг чанг. Yeah, so this time, like whenever I meet Asian student or our Asian student, no matter where they're from, but I always want to encourage them because language is very basic. It's just a foundation. So I would like to help them to build up a picture for their future. I want them maybe through our program or through our internship or our language class, could be their very good basic. It could be a good foundation, for them for the future. Yeah, so just trying to fully their experience abroad. Yeah. Ерөнхийдөө бол манай Жини маань өнөөдөр Монгол улс маань бол хамгийн эцсийн зогсоол маань байгаа. Энээс өмнө бараг 6, 7, 8 Азийн орнуудаар явсан. Тэр явсан шалтгаан маань юу гэхэлэр яг ингээд сурагчдыгаа ер нь англи хэл сурах хэрэгтэй. Ер нь ингээд ирээдүйн карьер хөөлт гэдэг юм уу одоо юм сурж мэдэх цаашаа одоо улам их сурч мэдлэгтэй болъё гэвэл ер нь англи хэл сурах хэрэгтэй тийм шүү. Тэгэл хэлж байна. Окей. За бидний урилгыг
Хүлээж авсан баярлалаа. Энэ өглөө бидний урилгаар Passport Travel компани захирал Наран Туяа, мөн тус компани ажилтан Ариун Цэцэг, мөн тус компани ажилтан Хаш Эрдэнэ болон Ирландийн Seda College Азийн бүсийн захирал Жин Жан нар бидний урилгыг хүлээн авч студид маань хүрэлцэн ирлээ. Тэгээд энэ өглөөний нэвтрүүлэгтээ байсан үзэгчдэд баярлалаа. Хэсэг хугацааны дараа студидтэй шинэ зочинтойгоор эргүүлцгээе. Түр баяртай.